Өнөөдөр бид эдгээр хоёр бүлэг хүмүүс санхүүжилт авснаар хинэн эдийн засагт бодиттой хөв нэмэр оруулж байгааг мэдэх болно. Эдгээр энгийн иргэд санхүүжилтийн дутагдал, бизнесийн орчны нөхцөл, эдийн засгийн буруу бодлого улмаас орлого нь багасж, бизнес нь буурсан байна. За тэгвэл эдгээр бүлгийн төлөөллийн хүмүүст жижиг дунд үйлдвэрлэлээ өргөжлүүлэх, бизнесийн орлогоо нэмэгдүүлэхэд зориулж 100 сая төгрөгийг хувааж, хүн тус бүрд 20 сая төгрөгийг олгоё. Эдгээр бүлгийн хүмүүсийн төлөөлөлд бас хөнгөлтөө зээл 100 сая төгрөгийг олгоё. Бидний сонгосон 5 хүн тавуулаа мөнгөө орон нутагтаа зарцууллаа. Та бидний харж байгаа эдгээр хүмүүс бизнес харж байгаа нэмэгдүүлснээр эдийн засгийн өсөлтийг бий болгодог. Эдийн засгийн өсөлтийн үр дүнд хүмүүсийн ашиг орлого нэмэгдэж, улам олон хүнийг ажлын байртай цалинтай болгодог. Ажлын байртай цалинтай болсон эдгээр хүмүүс бараа үйлчлэгээ худалдан авах замаар эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлдэг. Харин засгийн газар эдгээр хүмүүсийн олсон орлогын хэмжээгээр улсын төсвийг бүрдүүлж, цуглуулсан мөнгөөрөө авто зам, эмнэлэг, сургууль барихын зэрэгцээ, багш, гал сөнөөгч цагдаа нарыг ажилтаа, цалинтай байлгах боломжтой болно. Нөгөө бүлгийн төлөөлөл болсон хүн мөнгөө хэрхэн зарцуулсныг асууя. 100 сая төгрөгөө юунд зарцуулсан бэ? Уучлаарай. Юу мөнгө лээ? Би чухал албатай болохоор шинэ машин авсан ч илүү. Эсвэл манай эхнэр л чухал зүйл зарцуулсан байх л та. Тэгвэл тэр мөнгөө буцаагаад авъя. Хамгаалагч. За та бүхэн эндээс төсвийн мөнгө зөв хүмүүсийн гарт харах юм бол ажлын байр бий болж нийгэм эдийн засагт хөв нэмэр оруулахыг, төсвийн мөнгөөр төлөгчид хэрхэн зарцуулдаг болохыг харлаа. Одоо үүнд цэг тавих цаг нь болсон. Би улсын төсвийн санхүүгийн менежментийг үр ашигтай болгох, төсвийн санхүүжилтийн хуваарлтыг зөв болгох, өрхийн санхүүжилтийг дэмжиж ажиллана. Би банзрагчийн төвшин